чадахгүй байна гэж олон нийт ч гэсэн бас асууж ах шиг байна. Яг манай Батэрдийн сайд шиг 2016 онд бид нар анх байгуулагдсад энэ ганцхан ерөнхий газар байсан. 20 үнээс хойш 21 аймаг 9 дүүрэгт бид нэгчтэй байсан. 2017 оноос манай нэгжийн тоо 5 дахин нэмэгдсэн. Яг л хүчирхийл ганцхан Улаанбаатар хотод гардггүй. Хүчирхийллийн кейс үүслэх гэхэд бид нар одоо бол бид нар манай нийгмийн энэ чиглэлийн нийгмийн ажилтнууд ганцхан аймгийн төвдл байгаа. Сумдд бол жишээл хурж очиж ажиллаж чаддгүй. Ямар нэгэн кейс үүслэх гэхэд аймгийн төвөөс 200-300 км машинтай тавиад дахиад тэнд очиод ажиллахад түрүү манай эдрэт гүшүүн хэрлээ. Төсөв санхүүжилт бензин шатхан гэж энэ бүх зардлууд яг л адилхан гарч байгаа. За 20 төр хамгаалах байр 15 нэг цэгийн үйлчилгээгээд энэ бүгдэд өнөөдөр зөвхөн 2018-аас 2023 онд гээд нийтдээ нэг 5 өрхгүй жилийн дотор 19,000 орчим хүмүүс үйлчлүүлсэн байна. За үүнтэй холбоотойгоор л энэ зардлууд ерөнхийдөө нэмэгдэж байгаа. Гэтэ ер нь бас ийм л дээ энэ нийгмийн өнөөдөр ядуурл, ажилгүйдэл, архитлалт, гэмт хэргийн тоо яг өсөж байгаа учраас үүнтэй уялдаад л үүний сүдэрт харамсалтай нь хүмүүс хамгийн түрүүнд хүртэж байгаа. Бид яг энэ гол үүсгээд байгаа энэ том асуудалтайгаа тэмцэж чадахгүй бол энэ төсвийг нэмээд нэмээд үнийг хэлэхэд хэцүү. Хүчирхийлгүй хүүхдийн хүчирхийлгүй уус гэж бол байдгүй юм бэ нэлээ. А харин гэхдээ хүүхдийн хаан хүчирхийлтэй тэмцэхэд мэдээж энэ ажил дээр бид нар тасралтгүй ажиллана. Ажиллана. А гэхдээ үүн дээр түрүүн манай эдрэт гүшүүн шиллээ. Энэ нийгмийн бухимдал, стресс, ажилгүйдэл, ядуурл за ялангуяа архитлалт үүнтэй бид нар заашгүй тэмцэх ёстой. Батэрдний сайдын хэлж байгаа үнэ энэ хүчирхийлэл үйлдэгч нарын үннийг хэлэхэд ихэнх нь эрэгтэйчүүд байдаг аа. Ихэнх нь одоо амьдралын боломж хүнд хэцүү, архитлалт, архитлалт нь одоо донтолттой юм болсон гэд энэ асуудлыг бид нар бас давхар ярихгүйгээр хүүхд хамгааллын асуудлыг ганцхан нөгөө өнцгөөс нь ярихад бол хэцүү юм байлээ. Тэгэхээр үүний л одоо сүүдэр өнөөдөр хүүхдүүд дээр минь тусчил энэ асуудал үүсэж байгаа л гэж бид нар бас харах хэрэгтэй. Тэгээд хүүхд хамгааллын ганцхан зардал төсвөөс гадна эрүүл мэндийн үйлчилгээ, наркологийн үйлчилгээ, архитын согтууралтай тэмцэх цаалаар за дэрэс нэмээд энэ хуулийн хариуцлагыг чангатгах талаар нийгмээр энийг бүр нэг одоо тэмцэх юм л сэтгэл зүг одоо бэлтжиж ил үнийг бий болгох чадах юм л хүүхд хамгааллыг. За солонгийн хотод байх шүү.